Нэгдүгээрт төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой нийт 196 аж ахуй нэгжид аудит хийжээ. 88 нь ашигтай. За үлдсэн нь одоо 108 нь алдагдaltaй юм байна гэж ойлгож байна. 88 аж ахуй нэгжийн ерөөсөө 6-нд л ашигын 96%-ийг бүрдүүлж байгаа. 82 нь үндсэндээ үлдсэн 4%-ийг бүрдүүлж байна гэсэн үг. Төрийн эмчит одоо компаниудын засаглалыг сайжруулах, үр ашгийг нэмэгдүүлэх чиглэлээр бодиттой ажил хийнэ гэж зорилтоо дэвшүүлсэн өнгөрсөн хугацаанд засгийн газар маань. Энэ чиглэлээр одоо үр дүнд хүрсэнгүй гэдэг аудитын дүгнэлт гарсан байна л да. Тэгэхээр би хэрэглэх газраас энэ асуудал бас эхлэх ёстой болов уу гэж хараад байгаа. Өнөөдөр Эрдэнэс Монгол нэгдэл засгийн газрын хэрэглэх газрын харьяа. За гэтэл санхүүгийн тайлангийн аудитын үр дүнгээр аж үйлдвэр эрдэс баялагын яам, эрчим хүчний яам, мөн энэ барилга орон сууцчлалтын яам руу очиж энэ сайд нарын багцад үр дүн нь нэгтгэгдээд байдаг. Энэ засаглалын энэ одоо оновчгүй тогтолцоогоо хизээ яаж өөрчлөх юм бэ? Төрийн эмчит компани засаглал хизээ яаж өөрчлөгдөж орж ирэх юм бэ? Нэгдүгээрт. Хоёрдугаарт Монгол Улсын засгийн газар гадаад зээл тусламж баггүй авсан 24.4 их найд. Зээлийн эрх үүсгээд ашиглаж чадаагүй их усүр 13.3 их найд. Хүүгийн төлбөрт 39.4 тэрбум төгрөгийг төлчихсөн. Хизээ бид нар төлөвлөлт сурах вэ? Хизээ чадах хэмжээгээрээ зээлээ авч энэ төлөвлөлтөө оновчтой болгох юм бэ? Ингээд өргүү зардлаар мөнгө үрээд авах хүнд нь. За 3 дугаар засгийн газрын хөрөнгө нэлээд нэмэгдэж байна. Үүнтэй зэрэгцээд орон нутгуудад хийгдэж байгаа хөрөнгө оруулалтын ажлуудын үр өгөөж учир дутагдaltaй байна. Хөдөө сумдуудад энэ тэндгүү ашиглалтанд ороогүй баахан балгас барилга объектуудтай боллоо. Хэдэн жилээр ажиллаа хийгээгүй алга болчдөг. Хин хийж байгаагаа марттал алга болдог. 10 жил болсон газар ч гэл байна. Араас нь хөөцөлддөг хүн амтан байдаггүй. Энэ хөрөнгө оруулалтын ажлуудыг ер нь яаж дуусгах юм бэ? Засгийн газрын дээр ямар бодлого ярих юм бэ? Удаасны шагнал болгоод урамшуулж байгаа юм шиг бид нэр төсвийн тодтгол дээр нь энэ төсөв төртгийн тодтгоод магадлал хийгээд мөнгөний нэмж өгöd байдаг. Энэ урамшууллын энэ тогтолцоогоо хизээ арилгах юм бэ? За сүүлийн асуулт аудитын дүгнэлтээр өнгөрсөн оны аудитын дүгнэлтээр хэрэгжүүлэх зөвлөмжийн хэрэгжил 57.6%-тай. Одоо тэгээд аудит дүгнэлт гаргаад хэрэгжүүлэхгүй гүйцэтгэл нь хангалтгүй орж ирээд байдаг. Ямар хариуцлага асуудал яригддаг юм? Үнэхээр эсвэл үндэсний аудитын газар хэрэгжих боломжгүй шаардлагыг өгөөд идэх юм уу? Эсвэл засгийн газар хэрэгжүүлэх чиглэлээр тодорхой арга хэмжээ авдаггүй юм уу? Тодорхой хариулт өгч. За засгийн газрын хэрэглэхийн дараа Бямцагт сайд хариулъя. За төрийн эмч компаниудын үр ашигыг нэмэгдүүлэх өөрийн төвөгш асууж байна. Тэгээд ер нь одоо бас төрийн эмч компаниуд дээр байнга ярьж байгаа олон нийтийн ойлголт, манай их хурлын гишүүдийн ойлголт ер нь бол нэгдсэн. Үр өгөөжгүй хулгай хийдэг, сонгуульд ажилласан хүмүүсээ томилдог, цүнх баригчтай томилдог гэдэг олон шүүмжил явдаг. Үүнтэй холбоотойгоор бас тодорхой асуудлууд бас улс орны хамарсан хэмжээнд хүртэл одоо нүүрсний хулгайгаас ахуулаад сонсголууд хийгдэж, хариуцлага хүлээж асуудлуудад цэгцэрч байгаа. А гэхдээ бас тийм хангалттай үр дүн гараад одоо тултлаа сайн болцсон зүйл одоо байхгүй байгаа. Энэ дээр одоо бас засгийн газар ажлын хэсэг байгуулад тодорхой бас нэгж байгуулад судалгаанууд хийж байгаа. Судалгаануудынхаа үр дүнд одоо бас цаашдаа бас илүү одоо төрийн өмчиг компаниуд өр өгөөжтэй давхардал хийдэлгүй илүү бүтээмжтэй тэгээд дээрэс нь одоо ашигтай ажилладаг болох тал дээрээс тодорхой ажлууд хийж хэрэгжүүлэхэд төлөвлөж байгаа. Зүгээр одоо өнөөдөр бас зарим нь одоо юу гэдэг нь тооны цөөлөх гэдгээсээ илүү тийм үү чанарын өөрчлөлт, хэлбэрийн өөрчлөлтөөс илүү агуулгын өөрчлөлт хийх хэрэгтэй байгаа. Агуулгын. Азцаа компаниуд гэж байдаг. 21 аймагт одоо өвөлд нь замын халтаргаа булгаа цэвэрлэдэг, зунд нь зам нөхдөг хагархаа зоргоог нь. Иргэдийг аюул ослгүй одоо зам дээгүүр зорчих үүрэгтэй. Энэ 21 компаниг нэгтгэхэд Азцаа нэгтгэлээр нэг компани болгосон. Уул нь одоо ингээд 21 компани нэг болгоод одоо цөөлсөн юм шиг боловч үр дүн гаруй үр өгөөжтэй байж чадах гэхээр үр өгөөж байхгүй. Улам хүн сурталтай, улам зам засах ажил нь хүндрэлтэй, бэрхшээлтэй. За дээрэс нь зардал нэмэгдсэн. Азаа нэгтгэлийг санхүүжүүлдэг. Уул нь замаа засчих, цасаа цэвэрлж явах тэр мөнгөө том толгой компанийнхээ одоо санхүүжүүлэх цалин болох байдлаар зарцуулдаг. Иймэрхүү л өөрчлөлтүүд бид цаашдаа хийх шаардлагагүй гэж харж байгаа. Төрийн өмчлөлт 108 компани байгаа. 108 компаниас 70 компанийг болгож одоо өөрчлөлт бүтцийн өөрчлөлт хийх одоо ийм саналыг бол төрийн өмчийн бодлого зохицуулалтын газар судалгаа хийсэн юм байна лээ. Энийг бас дахиж нэлээ одоо наривч судалж ээж тооны биш чанарын өөрчлөлт одоо хэлбэрийн биш агуулгын өөрчлөлт хийх тал дээр сунгарч ажилланаа. За та бас хэлчин дээр магадлал хийгээд үн өсгдөг. Ийм мэрэгсцэн одоо тендерт ороод шүүхтэд гацаачдаг. Тэгээ хоорондоо тохирч жагаад мөнгө авч жагаад барилга барьдаггүй цүнхний компаниуд байдаг. Ажил авчаад ажлаа хийдэггүй. Тэгээ янз янзын шалтгаан тоочоод үнэ өсгөөд магадлал хийлгээд тэр хоорондоо одоо юу гэдэг магадлал хийдэг одоо барилгын хөгжлийн төв, зам дээр хөгжлийн төв, эрчим хүчний хөгжлийн төв зэрэг байгууллагуудаа шан харамж өгдөгч байж магадгүй одоо янз янзын ашиг сонс гаргадагч байж магадгүй ингээд магадлалын үнээр ингээд үн хэд дахин өссөн. Ийм одоо бас асуудлууд байдгаа. Энэ дэр одоо бас манай аудит бас нэлээд томоохон бас арга хэмжээ авах бах, бидэнд бас танилцуулах бах. За үндэсний аудитын газар шүдгүү арслан гэж одоо яригддаг байсан. Үндэсний аудитын одоо хуулинд бас бид нар аудитын бол үндсэн хуулийн байгууллага болгосон. Энэ хүрээнд бас шүдтэй арслан болох илүү одоо хууль аудитын дүгнэлт, зөвлөмж амьдрал дээр бодиттой хэрэгждэг байхын бололцоо боломжийг бүрдүүлж өгсөн. Өнөөдөр аудитын дүгнэлтээр одоо зөрчилтөө хязгаарлагдмал гарсан бол одоо албан тушаалтнуудаар хариуцлага тооцдог хууль үйлчилж байгаа. А цаашлаад бас эрүүгүй хариуцлага хүлээх юм боломжтой болсон байгаа. Холбогдох одоо албан тушаалтнууд дээр эрүүгүй хариуцлага хүлээлгэх. Аудитын байгууллага ч гэсэн бас одоо гарсан одоо зөрчлүүдийг хууль хяналтын байгууллага шилжүүлээд цааш нь одоо улам гүнзгийрүүд одоо хариуцлага тооцох ийм эрхэн нээлттэй болсон. Тийм болохоор урд өмнөхөө бодох юм бол одоо аудитын байгууллага илүү одоо бас хүчтэй, илүү хуулийг хэрэгжүүлж ажиллах юм бас. За эдийн засгийн хөгжлийн сайд учрал сайд хариулъя. За энэ удаагийн энэ төсвийн хэмнэлт хийх гээд байгаа бол энэ төрийн болон орон нутгийн өмчт компанитай бас шууд хамааралтай биш. Жишээ нь орон тоон дээр цомготгол хийх, нөгөө одоо олон хяналтын менежер, бүтээмжийн менежерүүдийг чөлөөлөх асуудлууд бол энэ тусдаа асуудал гэдгийг ойлгох ёстой. Тэгээ их хурл төрийн болон орон нутгийн өмчт компани бүтээмж засаглал ил тод байдлыг сайжруулах хуулийн хэлц хэсгийг дэмжсэн. Ингээд энэ хуулийн дагуу Монгол Улсын засгийн газраас төрийн өмчт болон орон нутгийн өмчийн компанид баримтлах үндсэн чиглэлийг оруулж ирэх ёстой хуулиараа. Үүний дагуу хоёрхан статустай болно. Нэг нь төрийн өмчт компани, нөгөөх нь public institution буюу нийтийн үйлчилгээний байгууллага. Хувийн хвшил хийх бололцоогүй төр заавал хийх шаардлагатай зарим үйлчилгээг салбарын сайд нарын төсвийн багц дээр нь тавиад төсвөөс залинжуулдгийг нь public institution гэж нэрлээд бусад байгууллагууд бол бүгд арай ашигын төлөө ажиллах. Үүний дагуу л одоо компаниуд татан буугдсан нэгтэн нийлүүлнэ, өөрчлөн зохион байгуулна. За жавхлан сайд нэмж хариулъя. За гişийн асуултанд нэмэлт мэдээлэл өгье. Тэр төсөв дүрдэг нэмэгддэг бол бүр ийм хөнгөл үүсчихэд байгаа юм аа. Нөхөр янз янзаар үнэтэй болоод тэмцээдл байгаа юм. Нэг заалтал бид нар маш сайн барьдаг болчмоор байгаа. Юу вэ гэхээр төсөв батлахдаа альва одоо төсвийн хөрөнгө оруулалтуудыг тавихтаа сүүлийн 2 жил дотор магадлан хийгдсэн ийм төсөвтөө хөрөнгө оруулалтыг л тавина гэж байгаа. За гэтэл энэс дээш хуучин за ялангуяа одоо ковидоос хойш энэ хугацаанд одоо 2-оос дээш одоо өмнөх жил хийгдсэн ийм магадлалтай төс төрдөгтөө бүх төсөл хөрөнгө оруулалтууд төсөв нэмэгдсэн. Бүр аимшигтэй нэмэгдсэн зүйлүүд ч бүр 2 3 дахин. За энийг одоо тэр магадлан хийдэг эрх бүхий 3 байгууллагаас хөгжлийн төвөөс ирснийг одоо бид нар аргаа ороод аудит руу явуулдаг. За энийг нэг дахиад хянаад өгөөч гээд. За энэ дэр бас манай аудитын нэг дүгнэлт ер нь бодлого хэлчээрээ цаашдаа ер нь энийг одоо ер нь яах ёстой юм бэ? За өрийн тэг шүн нэмж тодруулъя. За хэдүүлээ тодорхой л ярья. Учираас сайдаа би одоо явагдаж байгаа төсвийн хэмнэлтийн талаар асуугаагүй. Хилцэж байгаа асуудлын хүрээнд төрийн өмчт компаниудын санхүүгийн тайланд хийсэн аудитын дүгнэлттэй холбоотой асууж байгаа. Би тодорхой л асуусан л да. Эрдэнэс Монгол нэгдэл тухайлах юм бол зөрчил үүсгээд байна засаглалын үед. Хэрэглэх газар таны хэрэглэх газрын дараа байх үед энэ хэрэглэх газрын харьяанд л одоо явж исэн. Өнөөдөр аудитын асуудлууд нь сайд нар дээр очиод энийг яах юм? Энэ чигээр явах юм уу? Хоёрдугаарт одоо энэ яах ёстой юм бэ гэд суугаад иж бас болохгүй байна л та чухлаас байна. Энэ төсөв төртгийн өсөлтөн дээр засгийн газар тодорхой бодлого гаргамаар байна. Яагаад энийг гаргаж болохгүй байгаа юм? Болохгүй л ажлын хэсэг гаргая л та. Ажлын хэсэг гаргаад бүх газруудаар нь яваад энэ ажлын гүйцэтгэлийг үзье л та. Энийн ар дээр ажиллуулъя л та. Их хурал хяналтаа тавиад өгвөл. Аудитын дүгнэлтийн хэрэгжилтийн талаар хариултаа өгч. За Чухлан сайд нэмж хариулъя. Өрөндөө гишүүнэ 2024 онд 25 онд төсөв барьж төсөв батлах үед тогтоол гараад ингээд 25 онд энэ төсвийн нэмэгдлүүдийг эргүүлээд их хурал тайлагна гэсэн байгаа. За хугацаанд нь бид их хуралд одоо хөргүүлсэн байгаа. Төс төртгийн нэмэгдлүүдийг аудитаар оруулаад аудитлуулад за тэн дээр аудитаас бол за ихэнх нь ер нь баг зөрчилгүй нэж гарсан байна лээ дээ. За энийг дэ их хурал руу өргүүлсэн байгаа. За энэ дээр нэг шийдвэр чиглэл өгчих юм бол тэрний дагуу 26 оны төсөв дээр тусах хэсгээ шийднэ. За бидний зүгээс бол аль болох тусгамааргүй байгаа юм. За тийм учраас энийг бас их хурал дээр шийдвэр гаргах юм шат үлдчихэд байгаа шүү. Тэрийг нэг шийдвэр гаргаад өгөөрэй. За өөрийн тэгшин нэмж тодруулъя. За энэ магадлалтай холбоотой асуудал дээр би хоёр зүйл яриад байгаа юм л да чухлаас та. Нэгдүгээр төсөв төртгийн өсөлтийн асуудал. Хоёрдугаарт одоо энэ эзэнгүй хаягдчихад байгаа эзэн холбогдогч нь тодорхойгүй болоод баг хин хийж байгаагаа мартцсан энэ олон балгас болсон барилгуудаа яах юм бэ? Тэнд чинь баахан мөнгө орчоод ингээд байгаад шүү дээ. Баригддаг ч уу, дуустдаг ч уу. Нэг төсөв, нэг жилийн төсөв батлах, нэг жилийн гүйцэтгэл хэлцэх явцад энэ асуудлаар бас баггүй ярьж байна бид. Би ч бас энэ дэр тодорхой саналуудыг гаргаж явж байгаа. Улсын хурлын тогтоол гарсан аудит энэний мөрөөр бас тодорхой ажлууд хийгээд тайлагнах бах. Холбогдох байнгын ороодоор ороод үр дүн нь гарах бах гэж бодож байна. Тэр үед саналаа илээд явна. А энэ хэрэгжихгүй байгаа ажлууд дээр засгийн газар ямар ажил хийж байгаа юм бэ? Энэний араас ер нь яаж явж байгаа юм? За учрал сайд хариулъя. Төлөвлөх, төсөвлөх, хянах, мониторинг хийх механизм ер нь бол ажиллахад энэ салбар дундын уялдаа бүрэн хангагдаагүй байсан. Тийм ч учраас энэ урт хугацааны болон дунд хугацааны бодлогыг бүхэлд нь өөрөө үнэлдэг, мониторинг хийдэг ийм одоо шинэ одоо засгийн газрын бүт зүрэлтгүүний механизм энэ удаа ажиллаж эхэлнэ гэж ойлгож байгаа. Яг тэр өнгөрсөн хугацаанд засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар төрийн өмчт компаниудыг нэг хяндаг. Дээрээс нь Эрдэнэс Монгол нэгдлийн дэргэд аудит ажилдаг компанийнхаа хуулиар. Дээрээс нь төрийн аудит өөрөө ордог. Тэгээ ингээд яг үндэ бол Эрдэнэс Монголын дэрэгдэх аудит бол шинэ механизм бүрдүүлээд энэ дэр ч бараг 40 компани дээр хязгаарлалт дүгнэлт гарсан юм шүү дээ. Тэгэхээр энэ аудитуудын дүгнэлтүүд зөрөөд байгаа. Тийм учраас одоо бол бид нар нэгдсэн дүгнэлтэд танилцуулаад шууд одоо зохих арга хэмжээнүүдийг авах хэрэгтэй. Тэгээ өөрийн төв гишүүний санал бол зөв. Тийм зөвлөмжийн биелэлт хэрэгжихгүй байгаа тухай учрал сайд нэмж хариулъя. Учрал сайдын механик. Төлөвлөснийхээ араас явдггүй. Тэгээд төлөвлөснийгөө өөрөө хяндггүй. Тэгээд зөвлөмж өгөө зүгээр орхичдаг ийм л үзэгдлүүд давтагцсаар байсан. Тэгээд ерөөсөө нэг юм тал бүрээс нэгдгсэн төлөвлөгөөг аваад их хурлаар жилийн төлөвлөгөөгөө баталчихдаг. Тэгээд хянан шалгах нь өөрөө ажил сайжруулахад чиглэдэггүй. Зүгээр л нэг юм хяндаг шалгадаг. Тэгээд заавал нэг алдаа гаргахын төлөө зорддог. Тийм учраас Эрдэнэс Монгол дээр нэг тэр нэгдэл дээр аудит бол өөрөө нэг олон улсын стандарт нэвтрүүлсэн. Тийм учраас энэ зөвлөмжүүд бол ажлыг сайжруулахад чиглэж байгаа. Ажлыг сайжруулахад. Тэгэхээр энэ зөвлөмжүүдийг хэрэгжүүлж гинүү буюу компани заавал ашигтай ажиллахаас илүүтэйгээр тэр компани өмнө жилийн алдагдлаа бууруулсан байхыг үнэлдэг энэ механизм руу бид нэр явах ёстой. Тийм учраас цаашдаа бол энэ хөгжлийн яамн дээр бол энэ үнэлгээгээ аваад энэ жилийн төлөвлөгөөгөө хянаад та бүхэн тайлагнадаг ийм байдал руу бол хэвшнэ гэдгийг хэлье. За өөрөнтэй гишүүний бас яриад байгаа нэг чухал асуудал нь энэ манай Батлан энэ барилга тоолтын сайд бас барилгын тухай хууль за дээрэс нэмээд энэ жишг гэрээ байдаг. Тэрүүнийг нэг шинжлэх асуудал бол өөрөө ирэхгүй бас яригдах юм л өөрөнтэй гишүүн. Тэгэхгүй бол үнийг хэлэхэд тэр гэрээгээр бол хууль шүүхийн байгууллага дээр очиод засгийн газар одоо төсвийн ерөнхийлөгч захирагч нар бол бараг ялхааргүй тэм жишг гэрээтэй юм билээ шүү дээ. Тэгэхээр тэрүүн дээр нь бас та бүхэн маань анхаараарай. За улсын хурлын гишүүн жигждийн Батчараа